Тэгэхээр Японд урт удаан хугацаанд ажиллаж амьдрахыг хүссэн хэн бүхэнд одоо зориулагдсан ажлын байрнууд бол өдөр бүхэн нээлттэй байгаа. Тэгэхээр дараагийн ажлын байрны тухайд бол худалдагчийн ажлын байр байна. За, Family Mart-д одоо худалдагчийн ажлын байрны санал ирсэн байна. Энэхүү саналд 3 хүнийг шалгаруулж авна гэсэн байгаа. За, та бол shift-ээ өгөөд усаа цагийн хуваараар ажиллах боломжтой байх нь. Цалингийн тухайд бол 250,000-аас 350,000 иений хооронд бол одоо цалинжих боломжтой юм байна. За, мэдээж одоо Япон хэлний төвшин бол өдөр тутмын Япон хэлний төвшөнтэй хахад та энэ хүн ажилд бол үндсэн ажилтнаар орох боломж бол нээлттэй байна. За, тэгэхээр энэ ажлыг хэрвээ та сонирхож байх юм бол 11-р сарын 24-нд 11 цагаас манай компани дээр хүрэлцэн ирээд уулзалт өдрлөгт оролцоод 14 цагт бол энэ компани ярилцлаганд та орох боломжтой болно. За, дээрээс нь та бүхэндээ ихэд бол одоо манай компани бол өдөр бүхэн та бүхэндээ одоо уулзалт өдрлөгүүд бас зохион байгуулж байгаа. Тэгэхээр та ажил хайж байгаа бол үндсэн ажилтнаар ажиллахыг хүсэх юм бол та манай компани утсанд холбогдоод манай компани дээр хүрэлцэн ирээд өөрийнхөө хүссэн одоо ажил мэргэжлээрээ үндсэн ажилтан болох боломж бол нээлттэй байгаа юм аа.